дүүгээ тэр дагрын байшаа удаж авчих. Тэггүй яах юм бэ? Үхэн удаа орох, удаан байна уу байна, дэлгүүр нь байна уу байна. Автобусны мөрөнд орох нь орох уу? Дутуу юм юу ч хийхгүй. Энэ ургацсан үсийг гараач. Энэ үснүүдийг. Яа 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 яа. Яс би. Нөл чолоо. Оо. Туу яа. Эт. Хамт чи дэш ба. Хөөх. Хэрэг. Лаагар бас гой гой гэхээс хаад бас шийдвэрлэх асуудлууд байна шүү. Байн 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 байн. Одоо чи хараа. Энэ үх хий яг энэ гэдэг тойл гэж байгаа байхгүй юу? Шатаа шатаа шатаа. Нэг ч чинь галын над нь нэгэл шатаа чи. Наад чи бол асуудал биш хараа. Нэрийг тийш үх. Бас энэ айлгуул чи яг манай энэ хог асуудал гэдэг юм лээ. Зүгээрээ шатаа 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 галын над нь нэгэл галлаа тойл өмбөчээрээ. Зүгээрээ наад бол жижиг асуудал шүү дээ хараа. Үгүй шээ хараа. Тэрнээс хана энэ айл хүмүүс манай байсан хүмүүс манай энэ хашаад бол олж чадлаа. Зүгээр шүү дээ хүмүүс ч юм уу төөрөх шүү дээ. Би бас тэнд хашаад орохгүй. Орохгүй юм. А тэгвэл одоо би орны цагаан тав номерөөр сүн солиодгүй чи. Тэр бүх сүлттэй байх сүлттэй байх шиг хайрт манай нэг ч хөвтөхгүй гэхгүй заяа. Ой матга. Ай цаара даа. Яа вэлэртэд гээд заваад юм аялаа да. Түрөө ороод та аялаа да. Заяун. Цаг амарч байна уу? Нам тавина да. За цослон сайхан уу? Яа миний хайраас хөл өгдөө. А өгч ийн аа муу гараад байгаа юу? За манай цослын нэр өөлөн хогийн цослон байгаа за. Өөлөн мяа цослын. Өглөө усан сайхан агаар амсгаж шууд зорлог пүн. Гишгэнүүд архи шилдэр өдөө ягаал тэгээс. Ирэх жил зүгээр нийцэг ингэчихв. Хашаага тойр цослон байшингаа тойрлал шангийн хашааш хийж. Тэгээс согтуу хүмүүс явж байгаа оо энэ шарам байна ёо ийгэж бод. Ой яа байна. Эрс мод тари. Баймдгий өвс тари. Тэгээ өвс зүлэгчүүлээ. Тэгээ өвс. Усаарсан уу? Аваагүй. Ай танахас усаар чи гэж бодсон. Яаж бодгийг юм байна. Оо бид усны чинь тэгээ тэгээ. Өнөр суур тараад асаа сонсон уу? Юу? Аймрын болсон байна шүү. Юу болсон? Яаж юм? Ну Майкл Джексон явцсан байна шүү. Дуулаагүй юм. Үу. Дуулаагүй юм. Гүү. Бүтэхий даяар шуугч аваад хоёр монгол сонсоогүй гэж. Яг тийм би. Эцэг ээ, гуй сайхан явцсан биз. Оо, хайраа, хайраа, хайраа. Сайхан төсөөл. Хүний сайн нь яваад гэх юм даа. Муу нь ингээд гом барил явц. Аа, за, юу сэтгэр болоод байгаа юм бэ? Оо, зул муу ласаа, хүч мүд байвал ласаа. Би андор залтай байсан юм хэлээд. За, хөөй, орой тогтсон шүү, баялцаа. Сайн уу гэсэн тоо. Яа. Ямар тухайн хэрэг сонсож байна? Харин 5 настай болчихлоо. Ийм ч дээ анх авьяасны хүмүүс. Ийггүй явах юм бэ? Домг шүү дээ. Ийм ч дээ. Одоо орой хэдэн зуун жилдээ тийм юм байчихна. Төрхгүй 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 яаж төрх юм? Попи хаа юм шүү дээ. Яаж үнэн попи хаа шүү дээ. Дүүрэ жарэж ирсэн попи хатах. Багт хоёр хуулийн юм ундаг амжилт байх таах байх тийм ээ. Харин үгүй попи хатаа амжилт байх тий. Хатаа. Аа. Уу яагаад байж болохгүй гэж? Үгүй ээ, хараа. Хит хэрэг попи хатаан гэсэн. Ихий дээрэд гисэн байх уу шүү. За болоо хараа. Би бас ихий гисэн байна. Надад бол чиний чихс попи хатаан танахгүй. Оо чам чих санагдахгүй байхгүй юу? Надад зур зүгөө хүн гэж санагдахгүй байгаа. За ингээд овоо хөрхөн байж байгаа тогтсон хэрэгтэй дуур үгээ. Яг гадаг юм чи. Юу ч юм би ишээ дээр өөр хүн хэлж байгаа гэж болохгүй юу? Уу мөн гэж штий. Чи юу юм дуулаа та? Ихгүй яхи. Би өөр хүн хэлж байгаа гэж Эд чихэд энийхтэй дуур үргэлж чий. Яахад байгаа юм чи? Өмрө. Чи тийшээ дуур үргэлж хоёрч шүү. Эхгүй яхад тийм ээж хэр байлаа зүрх тавч өвлөж аваад л хэвчээ. Чог энэ чи хэрэг ээж муухай байлаа замаан гэдэг удаа юу ийч чи? Эхгүй яхад дараа. Ээж яах чи чад ямар гав чи? Оо, таавсан басан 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 басан. Зүннөө гайгай тансам гай болчих тийш чи. Хорошо харагдах татарсан байгаа яаж ч гэж. Очиг ихсэр байгаа л зүгээр нэг хат хатсаар хэвчээ шүү дээ. Энэ бол танаа яаж нэгдэх төрүү цаг яалтаа. Хоёр нь ядаа агаад гармаар өгөр аавас үдшигсэн гэрөөгөл та энд байгаа гэж чи. Үри амгарч байгаа. Фу та тийш тийш дээш чи. Өө би энд байгаа ихсэр бол саний үрийг гэрийн намаад аваад. Чо ямар ичгүй би. Миний ээж түр үрийг чи амт харлаа. Чи чиний хат гэрлэг болчих аж гэдэг л үү. Аваад өч чи таа.
Яагаад очихгүй? Хайр чадхгүй надад. Энэ амьтдын чи бид нар хайрлаж авсан үс. Миний дөрөнгө наанаа яадэ? Энэ хайр та. Ийе бана очай. Ирээ. Айдрий. Аа, мохот тарэх юм айдсаа. Дөрөв дэх гол үзэлтий. Үзэлтий, үзэлтий. Миний харш. Ингээд тэгхтэй том тохо. Яах вэ? Яах вэ? Майкл Джексон бофи хаахын бит хийгээд өгөхөд зөвшөөрсөн. Тэгс чи тэр чинь дүү Жанет Джексон бофи хатан хай гинэ. Чи яах вэ? Чекс тэмцэ право. Вэ? Чи юу Джексон жигчээ оруулжтэй. Ахан нь өвдөг нь. Тэрний дүү. Гэ дүү дүү Жанет Джексон чи бофи хатан биш. Хатан байх вэ? Тэр дараалал тохо. Хатаа зөө хатаа байхгүй юу? Хайр яа. Чиний тэгэр хатаа амд. Хайраа. Хатаа амд юу яах вэ? Тэр юу ч үгүй. Чиний тэгтээ ч бодох гэж байна. Сэрс. За тэгтээ дараа. Чиний тэс өөр хэм байгаа юм? Юу ч үгүй. Манай гэр их үстэй сэлэн дөнгө зөндөө гой дуучд бай. Зус. Сэлэн дөнгө зогсчороо. Учи хамгийн сүүлд концерт зурдаг үз юм. Чи зурд үзэх юм чи юу мэдгий. Тэд нэг яаж дууж бүжиглэхийг нь харсан. Хоолны цаг бүрээ ямар болдог вэ? Чи Жанет мэдчихэн ахын Джексон 5 гэ таваахан аа? Тэ тэ тэ. Өөрөө гарчрээд 1 2 3 аа? Тэ. Чи дууж бүжиглэхгүй ямар дууж мэдгий. Бүгдийг л дууж бүжиглэж байгаа. Чамд хэлээд нь шин. Жанетс бүгдээрээ хоол болж байгаа байхгүй юу? Жанет ямар ч юм хатаа ам биш. Муу гэж. Биш. Чи одоо тэмэрхэн ямаа гэж яагаад байна? Чото их нүд нүд нь яаж харагдах өнөр үү? Чи юу хийх вэ? Ажил намайг дэмтчихсэн гэдэг чи. Хөөс суугаад чи. Үй. Чото яагаад та бэ? Үй яагаад? Бол. Биш гэж. Мөнх чи. Биш гэж үү яагаад чи? Аа, мөнх суу чи яагаад? Тухай хартэрэг нүд. Хартэрэг юм болохоор. Төсөөлтийн одоо өөрөө дамгүй яагаад? Чи одоо битэй гэж арьс өнгөр яаж ээ та? За танах нь мэдгүй юу? Чи эсвэл тойл насараа л альсараа дарамтлуулга. Аа, юу вэ чото? Юу вэ? Утгаар яагаад Танахан муу удам судраараа утсан шарын нууц үзгүй. Юу нэ? Чи ацухтай ирэх юм. Чи ацуу цаам эс. Чи ацуу. Чи ацуу. Уу ацуу эс чи. Ана ирний үн хүн дээр юу хийдэг вүлээ? Юу тий. Чи ацухтай гэдэг үстэй олгоч. Чи юу вэ чи? Хамд өмнө хам хийх чи дэмбэр чи. Чи миний жанэт. Чи хаамныг өмөрт хийх. Яасан бэ? Хамгүй яасан бэ? Яах вэ? Чи яагаад ирүү дуруу маш хамгаалаж зогсчихоор бай. Юусим хаан дуус байт юм уу? Юу яриад байгаа юм бэ? Дуус Майкл Джексон Жанет хоёрыг яриад байгаа гэсэн чинь. Аа, нөгөө ахгүй юу дуус юу? Тий, тий, тий. Оо, тийм ч ахын мундаг хаа байсан чинь. Хаа, хаа. Тий. Хаа. Юу нэг хатан хаан яриад юу юм бэ? Тий, шиш. Чи муу юу юм? Чи муу миний Жанет дээр юу юм чи? Аа? Чи муу борч чи сонгороо чи. Наа аа чи борч гэдэг баап мэм хэрэг зүйл юм байна. Үгүй ээ. Чи муу юу юм? Чото гом болгондро үсчин дарыг хий юм чи. Ирмүү миний жанэ тэж юу юм? Хинцэ чиний жанэ гоо. Миний жанэ та. Эхдээ гарч ирэв юу? Аваа хүч бай. Эх жанэ чиний цагаа бичихгүй яасан. Чи доктор аа. Чаавс бай чаав. Чамай тэр үгүй бол өрөөсөд үдэгэж тоо чанахгүй штэ. Ээ жанэ намайг хараад ухаа авч. Чамаас хой хүүхээ. Эй, шар муур чатаад ашасан махаттаа. Оо, ямар батай юм бэ? Ийм утвараа зүйвэ тохгүй. Чи одоо сайн мөнгө. Адаа өөрөө хөрөлдөв. Айхын үү. Чи юу юу? Чи би биш мэ чи би биш дээ. Чи мөнгө энэ чи чамаас юу гэх гэдэг вэ? Би яг надад үү. Чи би биш мэ чи би биш дээ. Чи юу үү? Чи би юу гэж байна? Чи яагаад? Чоос бодож тоош. Оо. Хил ондоо чи хэлж таа. Манай гэж. Чи уу дуурастай. Ачаа уу, ачаа. Босгоод хоёр нохоо тавилаа. Чи болжтэй дүү чи өөрш. Ямар вэ? Загвар бол над чи зөхөд уу. Тэр яахгүй. Чи их таавартаа бидэг чи. Хариу дуу чи очоод дараа. Хариу хариу хариу. Ямар вэ? Хариу. Эх, тэгтээ чи. Чи лимон. Хариу хариу.
아저씨 어르신. 아니, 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 저런 걸 하면 아마도 그랬지. 부모도 여왔다고 야가. 네네 힘들. 네 쟤네들 지옥 갔다 고기 먹어. 어 사다 사샤. 갑자기 일도 없이 누구 있지 않고 오제 때문에 또 아또 아또 아자자 쟤네 아또 자자 쟤네 오제 때문에 이제 어떤 여기 그 쟤네들 있지 무슨 누구야 무슨 다 쟤네들도 아까 여기 무슨 아싸! 무슨 짓이 저? 날씨 없다가. 날씨 없다가. 네, 야치. 아가서 또 찍어. 나들 또 뛰어서니 또서 나오다 치시면 또. 네 이거 잠깐 누구 나를 또 보셔. 야스 어인들 때문에 말자 못 들어오고 군배. 장애 치시 우지 내가 알았다. 뭐야 하이 우지 치시. 나가. 어디 잘 어디 갔니 그거. 자녀치 가짜 고기 먹지! 제 우지도 없어서 가짜 고기 먹지! 마모 오시고, 사는 오시고, 아? 니희들의 유어 좀 있고, 남다 어릴 때 그랬지, 그냥 뭐, 맞아. 대리기 뭐, 쟤네 때 쏘나? 만하고, 니희들이 절대 어쩌 없고. 니, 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 으스 가라 니네를 거의 보고 싶고요. 백스는 빡! 함께 막 혼자 죽은데 이게 고신다 이막 대게. 사로 이랬지. 몽골도 알았다 좋았음. 대우 알았어 알았다 좋았고. 비오스 탔었지. 저도 어떻다 알았지. 너도 못해 가셔서 갖고 있지 어떻다 알았지. 난다 바로 먹어도 아빠가 하고 해야 된다고 했어. 그래서 아빠도 이제 바라 바라 이게. 나 니네 저거스 마사르고 마사르고. 나 생각하고 일들 웃고. 맞네 잡았었죠. 제일 웃고 봤다 지금 그 일찍 걸었지 미식 들었대. 아이 그럼 욕 속이 미식지. 무식이. 네 미식지. 나 미니 일꾼들에게 멋진 일이 있대. 무시되고 치워야 자자자 미션이 쇼라라 이게 뭐로 그때 우리가 조금 아따 야오 아따 야초 아따 시대 삼남이 접었어요 유일무 야마 자네들 갔다 와 미식 시대도 짜증나 시대를 당해야 돼 유일 아따 오지 맞다 맞다 이제 되는 다 하다가 미시대 왜 되는지 하다가 미시대 저한테 야 같은 거 왜 되는지 하다가 미시대 왜 누구 갔다가 왜 묻디 무슨 대우도 아이 다 나가서 사업체기 좀 야 저녁에 엄마네 어 일도 없어졌지 되게 되게 오늘은 서울 따라주고 아싸 선수고 요 아무리 못쓰면 요 야씨 요 마이클 잭스 없으면 씨 도자구 도자구 구 부티 희대에는 속전 어이로 먹고 선수고 있잖아 야씨 있지 왜 우리 세계 없으면 씨 하얀데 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 사람들 쓰는 훈이 산이 어떻게 되냐?
муу нэгэл хон барил яв. Аа, юу спикер болоод байгаа юм бэ? Оо, зул муул асаа, хүүч мүүд байвал асаа. Би андор залтаар чинь хэлгээд. За, хөөй, орой тоглох шүү, баялцаа. Сайн уу, өөртөө. Ямар нуухай байна гэсэн чинь. Хайр тав нас нуух чи. Ичи дээ амгүй авьяасан юм уу? Ихгүй явах юм бэ, домх шүү дээ. Иш. Төрхгүй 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 яаж төрх юм? Поппи хаа юм шүү дээ. Яаж үнэн поппи хаа шүү дээ. Дүүрэ чанаж ирсэн поппи хатахаа. Бахт хоёр хуулийн юм ундаг амжилт багтай явах гэдэг юм байна. Захаарэ. Үгүй поппи хатаа амжилт явах тий. Хатаа, хатаа. Аа, яшиг. Ахад болгоо хар дүүр бас агаад амжилт багс тий. Гү яагаад байж болохгүй гэж. Гү ээ, гү хаарэ. Хин тэрийг поппи хатаа гэсэн. Ихийн дээрэ тгцсэн байна уу шүү. За байна хаарэ. Би бас ихийн юм байна. Надад бүгд чанаж ирсэн поппи хатаа амжилт. Го чамчлаг санагдах байхгүй юу? Надад зур зүрхөө хүндэл санагдах байгаа. За ингээд овоо хөрхөн байж байгаа тогтсон хэрэгтэй дуур үгээ. Яг гадаг юм чи. Юу ч үгүй би ишээд нөр хөдлөв гэж хэлж болохгүй юу? Мөн гэж штий. Чи юу ч юм уу таа. Ихгүй яах вэ? Би мөр хөдлөв гэж яагаад хэлж болохгүй? Гэт ээж шиг хэрэгтэй дуур үгээ штий. Яг гадаг юм чи. Ихгүй хэ чи тэр ээж шиг байлаа зүрх тавьчих өвлөж аваад л хэвчээ. Чог энэ ч их хэрэг ээж муха байлаа цаамаа ангид удаа юу ээ чи? Ихгүй хэ дараа. Ээж яаж ич чад ямар гав үсэ. Оо таавсан бацмацмацмацмац. Зүндөө гайгай толгом гай болчихжээ шүү дээ. Оо санахгүй байгаа юм уу? Санахгүй. Оо яа гэхээр өөрөө гохны бүхрээ үзэхэр хорошоо харахгүй татарсан байгаа ээж гэж. Очиг ихсэр байгаа зүгээр нэг хат хатэр хэвчээ шүү дээ. Энэ талаа яаж нэгдэх төрүүд цаг яалтаа минь. Хоёр хүн ялаа агаад гармаар өгөр аавас үдэж чиг хэрэгөөд та хинд байгаараа гэж чи үри амгарч байгаа. Өө та тийш тийш дээш чи чи. Өө би хинд байх гэсэн бол саний үрийг гэрийн намаад авах. Чог ямар ичгүй би. Миний ичгүй үрийг чи амт харлаа. Чи чиний нэг ханд гэрлэг болж байгаа гэж үгүй л үү. Аавд өч чи таа юу? Өөрө тэгэл харам байна яа яг л юу. Оо яа байна. Өө ирсэн моттери. Байм тэгээ. Өөс тэний тэгээ үгүй зүлэгчүүлээ тэгээ үгүй усаас нь аваагүй ай танахаас усаар чи гэж үзье яаж бодох юм байна оо бид усны чинь тэгээ тэгээ өө нэр зур тарай зур асаа сонсон уу юу амир юм уу шүү дээ юу вэ яаж юм юу майкл джексон явцсан байна шүү дуулаг уу дуулаг уу гуу бүтэхий даяараа шуугч аваад хоёр монгол сонсоогүй гэж яаж юм бэ Тэвэ үгүй сайхан явцсан юм шиг. Оо хайрант хайрант хайрант. Сайхан төсөөл хүний сайн нь яваад гэх юм та нар яа. Муу нь ингээд хон барил яв. Аа за юу спикер болоод байгаа юм бэ? Оо зул муул асаа, хүүч мүүд байвал асаа. Би андор залтаар чинь хэлгээд. За хөөй, орой тоглох шүү, баялцаа. Сайхан бүгд сэтгэл өө. Ямар нуухай хэвчээ. Хайр тав нас нууч. Ичи дээ амгүй авьяасан юм уу? Ихгүй явах юм бэ, домх шүү дээ. Иш дээ. Одоо орой хэдэн нууч ихтэй тийм амт ачна. Төрхгүй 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 яаж төрх юм? Поппи хаа юм шүү дээ. Яаж үнэн поппи хаа шүү дээ. Дүүрэ чанаж ирсэн поппи хатахаа. Бахт хоёр хуулийн юм ундаг амжилт багтай явах гэдэг юм байна. Захаарэ. Үгүй поппи хатаа амжилт явах тий. Хатаа, хатаа. Яагад байж болохгүй гэж. Үгүй ээ, гоо хараа. Хин тэрийг поппи хатаа гэсэн. Ихийн дээрэ тгцсэн байна уу шүү. За байна хараа. Би бас ихийн юм байна. Надад бүгд чанаж чигсэн поппи хатаа санагдах уу? Оо, чамчлаг санагдах байхгүй юу? Надад зур зүрхөө хүндэл санагдах байгаа. За ингээд овоо хөрхөн байж байгаа тогтсон хэрэгтэй дуур үгээ. Яг гадаг юм чи. Юу ч үгүй би. Ишээд нөр хөдлөв гэж хэлж болохгүй юу? Мөн гэж штий. Чи юу ч юм уу таа. Ихгүй яах юм. Би мөн хөдлөв гэж хэлж байна. Гэт ээж шиг хэрэгтэй дуур үгээ хэлчихтий. Яа хатаа юм чи? Өөрө. Чи тийшээ дуур үгээ хэлчихсэн. Ихгүй яах чи тэр ээж шиг байлаа зүрх тавьчих өвлөж аваад л хэвчээ. Чог энэ ч их хэрэг ээж муха байлаа цаамаа ангид удаа юу ээ чи? Ихгүй яах дараа. Ээж яаж ич чад ямар гав үсэ. Оо таавсан бацмацмацмацмац. Зүндөө гайгай толгом гай болчихжээ штий. Оо санахгүй байгаа юм уу? Санахгүй. Оо яа та өөрөө гохны бүхрээ үзэхэр хорошоо харахгүй татарсан байгаа яаж гэж. Очиг ихсэр байгаа зүгээр
зүгээр нэг хат хатгаад хэвчих шүү дээ. Энэ бол танай хийж нэгдэх төрүүлэг юм аа. Хоёр нь ядаа агаад гармаар өгөр аавас үлдэж гэсэн хэрэгөөд та энд байгаараа гэж чи үри амгарч байгаа. Уу та тийш тийш дээш чи гэж бүгд би энд байна гэсэн бол саяны үеэр гэрийн намаад аваад. Чи ямар ичихгүй би. Эрс матери. Байн тэгээ өвс тэрий. Тэгээ өвс зүлэгчүүлээ. Тэгээ өвс. Ус авсан. Аваагүй. Ай танахас усаар чи гэж үзсэн. Яаж бодох юм бэ? Оо, бид тоосон юм чинь. Тэгээд тэгээ. Гөө нэр зурх тарайд юу асаа сонсон уу? Юу? Амир юм уусан байж шээ. Юу асаа? Яаж юм? Юу Майкл Джексон явцсан байж шээ. Дуулаг юм. Оо. Дуулаг юм уу? Гүү. Бүтэхий даяараа шуугчаад хоёр монгол сонсог байж гэнэ. Яаж юм? Эцэг бие. Гүү саяхан явцсан байж шээ. Оо. Хайраа, хайраа, хайраа. Сайхан төсөөл хүний сайн нь яваад их юм аа. Муу нь ингээд гом барил яваад. Аа, юу сэтгэр байгаа юм бэ? Оо, зул муул асаа, хүч мүд байвал асаа. Би андуур залтаар чинь хэлгээд. За, хөөе. Орой тогтсон шүү. Баярлалаа. Сайхан төсөөл ёо. Ямар тухай хэрэг вэ? Хаяр 5 нас нууч. Эхгүй явах юм бэ? Домх шүү дээ. Тийм шүү дээ. Одоо ойрыг хэдэн дуу жилтэй тийм амтай ачна. Төрхгүй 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 яаж төрх юм? Поппи хаа юм шүү дээ. Яаж үнэн поппи хаа шүү дээ. Дүүрэ чанаж ирсэн поппи хатахаа. Багт хоёр хуулийн юм ундаг амжилт багтай явах гэдэг юм байна. Захаарэ. Үгүй поппи хатаа амжилттай явах тий. Хатаа, хатаа. Аа, яшиг. Ахад болгоо хар дуу бас агаад амжилт багс тий. Гүү яагаад байж болохгүй гэж. Гүү ээ, гүү хаарэ. Хит ирэг поппи хатаа гэлцээ. Ихийн дээрэ тгцэн байна уу шүү. Оо чамч их санагдахгүй байхгүй юу? Энэ надад зур зур юм их санагдахгүй байгаа. За ингээд овоо хөрхөн байж байгаа тогтсон хэрэгтэй дуур үгээ. Яг гэдэг юм бичи. Юу ч үгүй би ишээд нөр хөдлөв гэж хэлж болохгүй юу? Оо мөн гэж штий. Чи юу ч юм дуулаад таа. Ихгүй яах юм. Би мөр хөдлөв гэж хэлж байна. Энд хэд ч шиг хэрэгтэй дуур үгээ хэлчихтий. Яг гэдэг юм бичи. Эхгүй хэ чиний ээж гэр байлаа зүрх тавч өвлөж аваад л хэвчээ. Чог энэ чиний хэр ээж муха байлаа цаамаа ангид удаа юу ээ чи? Эхгүй хэ дараа. Ээж яаж ич чад ямар гав үстэй. Оо таавсан бацнац. Зүндөө гайгай толгом гай болчих гэсэн шүү дээ. Оо санахгүй юм уу? Санахгүй. Оо яа та өөрөө ахны бүхрээ үчигэр хорошоо харахгүй татарсан байгаа ээж гэж. Очиг ирсэн байгаа зүгээр нэг хат хатгаад хэвчээ. Энэ бол танай хийж нэгдэх төрүүлэг юм аа. Хоёр нь ядаа агаад гармаар өгөр аавас үлдэж гэсэн хэрэгөөд та энд байгаараа гэж чи үри амгарч байгаа. Уу та тийш тийш дээш чи гэж бүгд би энд байна гэсэн бол саяны үеэр гэрийн намаад аваад. Чи яа ямар ичихгүй би. Миний ээж бүр үрээ чи ямар харлаа. Чи чиний нэг ганц гэрлэг болж байгаа гэж хэлээд өгнө. Чикс тэмцэх байгаа уу? Вэ. Чи юу чикс чигчээ ороо шүү дээ. Ахан нь өвдөг нь. Бай туун туун чанаж ягс чи поппи хатаа юм биш. Хатаа байх байх. Тэр дараа цолохгүй. За байр. Хатаа шүү. Хатаа байхгүй юу? Байр яа. Чиний тягара хатаа юм дий. Айдаа. Хатаа байх үү яхи. Тэ юу ч үгүй. Чиний тэг тэг боддог дооч зэнтэй л байш. Тийш. За тэнэгтэй дагараа. Чанаж тийс өөр хим байгаа. Юу ч үгүй. Манай гэр их үстэй сэлэн дөнгө зөндөө гоё дуучид байна. Зус. Сэлэн дөнгө зогсчихоо. Үгүй чи хамгийн сүүлийн концертын зургатаар үзсэн юм уу? Чи зургт үзэхгүй юм чи юу мэдтий? Тэдний яг дууж бүжиглэхийг нь харсан уу? Хоолойгоо цаг бүрээ ямар болдог вэ? Чи чанийг мэдчихээн ахын Jackson 5 гэ таваахан аа? Тий, тий, тий. Өөрөө гарчраад 1 2 3 аа? Чи дууж бүжиглэхгүй ямар дууж мэдтий? Бүгдийг л дууж бүжиглэж байгаа. Чамд хилээд ийш. Жанеттас бүгдээр хуулмарч байгаа хөөхгүй юу? Жанет ямар ч юм хатаа амь биш. Мөн гэж. Биш. Чи одоо тэмэрхэн ямаа гэж яагаад байна? Чи одоо нэг нүд нүд нь яг харагдах өнөр үү? Чи юу хийх вэ? Ажил тамаа дэмтчихсэн гэдэг чи. Хөөс уугаа чи. Үй. Чи одоо яагаад байна? Үй яагаад? Мөн. Биш гэж. Мөн гэж. Биш гэж үү яагаад чи? Аа. Мөн гэж үү яагаад? Уугаа хатаад байна. Хатаад ийм болохоор. Төсөөлтийн одоо өөрөө дагуу яагаад байна? Чи одоо битэй гэж арьс өнгөр яаж ийл та? За танах нь мэдгүй юу? Чи гэсэн мэт хоёр насараа алсараа дарамтлуулсан. Аа, юу вэ чи одоо? Юу вэ? Өөртөө яагаад хар нацгийн
있는 게 나쁘다 이때 봐라. 하나는 뭐 어떤 소들하나 어떤 샤이 놓쳐 죽을. 요네 자쪽도 있고 옆에. 자쪽 장암에 있어. 왜? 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 자쪽 맞았다. 왜? 그렇지. 하나 이리 온 김들이 요거에 두 개. 요기. 자쪽 때 그게 누가 억지. 야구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 야